За, энэ бичлэгийг яаж эхлүүлэх санаа бол үнэхээр аймар олон байгаа боловч ялан ч гоё санагдахгүй болохоор шууд эхлүүлье гэж бодож байна. За, намайг болохоор Баяна гэдэг. Одоогийн байдлаар жил гарангийн хугацаатайгаар карго ажил хийж байгаа. Тэгээ Монгол маш олон каргонууд байдаг шүү дээ. Тэгэхдээ ингэж яасан ингээ каргоныхоо доторх үйл явцыг 100% ингээд хүмүүст дэлгэдэг тийм бичлэг хийдэг хүн байдаггүй болохоор та бүхэндээ бас мэдлэг өгөх зорилготойгоор энэхүү бичлэгийг хийж байна. За, тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. За, ингээл гэрээсээ ажилладаг хүний чинь офис нь хүртэл ер нь бол ер нь миний офис аймар инээдтэй заяа, би харуулъя. Одоо ингээд би ингээд харах юм бол одоо энэ миний ард ингээд гэрэл мэрэл ингээд бүгд байна шүү дээ, тий. Тэгээд зүү эргүүл цада. Миний ингээд байна байгаа за. Тэгээ одоо нөгөө өрөөнд маань одоо миний үндсэн хэсэгт маань офис хийж гоё өрөө олддоггүй. Тэгээ чимээ мимээ багатай. Тэгээд би ялтчгүй ингээд нольд хийчихсэн. Я. За, тэгээ энэ хэсэгт нь ийм том коридор байдаг. Энэ хэсэгт би бас ингээд бараагаа оруулдаг. Хий. Энд ингээд мэдээж яг 0 байгаа. Тэгээ миний саяны үзүүлэлт хэсэг чинь энэ байхгүй. Энэ дотор байдаг. За, тэгээ одоо хамтдаа зал руу оръё заяа. За, манай заал байна. За, тэгээд ингээд чигээрээ явах юм бол энэ хэсэг нь ингээ үндсэн хоол нь байхгүй юу? Одоо тэр хаалгаар орж ирдэг хүмүүс гэсэн. За, ингээд чигээрээ яваад авах юм бол яг үндсэн ингээ каргоны үйл ажиллагаа явагдаж байгаа. За, энд ингээ манай хөрөгч байна. Одын хорохыг хориглоно гэж бичсэн. Тэгээд яг энэ хаалганы ард яг энэ үндсэн амьдрал байгаа гэсэн. За, жоохон messy байна гэж жоох ингэж. Би байна. За, тэгээд хүн энд нэрээ жижигхэн нохой гараад ирсэн шүү дээ. Шинэ үү? <laughs> Манай дүүгийн нохой. За, тэгээ саяны хаалгыг өнгөрөөл одоо ингээл саяны одоо энэ хэсэг ингээ коридор байхгүй. Ингээ хаалган дээр ингээд тусгаарлалцсан. Тэгээ ингээ ард ингээ гал тогоо байна. За, ингээд бас гал тогоо гаагаад за тэгээд энэ хаалганы ард энэ унтлахны өрөө байгаа. За, тэгээд би өглөө эндээсээ гарч ирээл энэ хаалгыг онгойлгоход л миний ингээл ажил. За, тэгээд ер нь бол ингээд нэг ерөөсөө ийшээ тийшээ явахгүйгээр шууд ингээл өрөөнөөсөө гараад ажлаа хийчихдэг. Тэгэл ажлаа шөнө хийж байгаа л тэгээд энд ороод унтчихдаг гэсэн үг байхгүй юу? Тэгээд та бүхэндээ одоо би яг үндсэн бараа хядгалтын процедураа юу бол за. Oh my god. Чадахгүй. Хүний хэлдгээс ч өөрийн чимээ. Танихгүй хүн та миний хайр. Өөрөөсөө чамайг харуулаа. Мимиг аваарай. Амар хөөрхөн галдаг. Гиташин манайд нэг өдөр гэнэт гялтганаа гараад ирсэн мөр. Тэ? Тэгээ хөөрхөн. Тэ. Хамгийн гойд штэ. Хөө. Жоохон зодоо яваад идэв тэ. Өөр тайван. Өөр бусдаар хөөрхөн тайван царайлаг. Хөөрхөн гоцч. Тийм ээ. Бой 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 бой. On the bluebirds. The pretty Cupids, pretty little baby. Хэрвээ намайг сонсч байвал би одоо Баяныг чи жоохон муулна. Аймар муухай ш цаачаа. Гомдсон штт би. Гэхгүй. Дагалаа дагалаа. Love you so much you thank you so much. Ваа, би эзэн чирүүлчлээ. Мм. I can't lose it. You're just so important. Nobody, nobody like you do. Яахаар хүн зүүдэлдэг билээ? Санахаар. Санаад байгаа юм байна. Би одоо бэтлээ бэтгэрээд байгаа. Дуу чийлээд ах та дээ. Хоёр битээ. Одоо хоёр секунд гарч. Light tight, light, light tight, light, light tight, light, light tight, light. Карго хаасан орой болчихсон байна. Тэгээ одоо бараа ирж байгаа. Тэр бараа хүлээж авна. Тэгээ гэс заалаа цэвэрлэе. Тэгээ let's clean it. Нөө хүлээгээд байсан бараа чинь ирсэн байна. Одоо баргаа авъя. Бараа нэлээ оройтчлаа өнөөдөр. Тэгээд гэлс бараа аваад гоё кино үзье, хоол идье. Вау. Та он ямар ганга. За амаа. За. Тэг ха. Хин. Манай дүү гараа гаргасан байна. Оо, халуун ба. Мм. Унгаан. Энд унагаач. Аваа ичээ яя хүл. Гайгүй юу? Гайгүй гайгүй. Одоо энийг энэ цаадлаас нь түлхэрчүүлээд болох гэдэг юм бохь. Одоо дахиад 20-ных байгаа мó? Нэг байна, нэг байна. Оо, чамсаа. Тэгээ би надад чинь түлхэрч. Мэр зураг. Би нэг удаа. 25 дахь юм шүү дээ. А, тэгвэл дээд талах хэрэгтэй юм байна. Нийл авах хэрэгтэй юм байна. Энэ 21 юм үү? 21. Я. Энийг хаяад Одоо чинь хагаад хаях юм. Чи татчих. Ани би цаадлаас нь түлхэх үү? Тэг би татъя. Оо. За, энийг ингэж тулгаж тавьж байгаа хоёул. Үгүй, чи юугаа сайн барьчих. Энийг юу? Аха, Даах юм уу? Дана чи надад сайн барьчих. Барьчих, барьчих. Нөгөө талаар нэг өстэй барьсан л та. Харин одоо хоёлаа нэгээр Нэгээр орж. Эргэж одоо бүт эргэн. Дрифт хийгээд тэгээ явна. Тэгчих юм бол харин нэлээ босох юм биш байна энийг. Яг орно ор. Талийнхаа чи. За. Аста хотод. Би нөгөө талын юм. За. Зүгээр хөл дээр яач за болгоомжтой. Ингэж явах уу? Ааха. Та чи ямар битан бэ? Оо. Өөр аргагүй надаа унах чи. За. За, хөлөн дээр чи ундаг шүү дээ. Ани тэгэж бишээ. Аа, босго нааша. Биш ээ. Ингээд Тэгсэн чи тэгсэн чи наа чи яг саяныхаараа орно штэ нэ. Тэ. Try. Эндээ ингэж явт. Зүг болох хэвээр. За. Much better. Much better юм байна. Яг чинь тань руу яг унлаа. Харин тэгээ За, энэ холдор. Бэж харс харс. Э, 21 мөн үү? Yes, наа чи 21 юм. Гоё сонсогдож байгаа сте. Энэ чи таны ижил байхгүй, минийх биш. Амар хэцүү юм байна. Яа. Жижигхэн ийшээгээ том нь тийшээгээ. Тэгээ дундынхын энд голчоо бариал. Сандалгүй болчихсон юм уу манайх? Мэдэхгүй. Тэр нэг хойно нэг сандал. За, одоо тэгээд ингээд гарч ирсэн гаграануудыг энэ савуудыг хаях хэрэгтэй. Юу? Аймар шороотой байд юм аа энэ хялтчгүй. Ийм аймар. Бэлэн өмсөг байсан чинь буруутчлаа шүү. За. Одоо цэвэрхэн болцгооё. За нааш. Яач. За. За, одоо 2:19 болж ийн. Йоо, өөрчс дуусгалаа ёо, бурхан минь. Хоёул 2 цаг дотор ичих үү? 2 цаг гарна уу? 12. 12 өнгөрч байгаа. Аа, 12 өнгөрч байгаа гэсэн шүү дээ. 12 10 болж байгаа босоод лангуугаа саллаа. Тийм байна тий. 20 30 гэж эхэлсэн байж магадгүй. Тэгээ урьдсан ингээд дуслаа. Ой. За, одоо заалаа цэвэрлэчихээд тэгээд унтлаа.